Хандангийн Чанхуур талд байрлах Ундрах халуун ус нь үйлчлүүлэгчдийн 5 дугтай цэвэр тогтлон орчинг бий болгохын тулд засвар хийж, одоо үйлчлүүлэгчдийн хүлэн авахд бэлэн боллоо. Үзэгч та тус халуун усаар 5 удаа үйлчлүүлээд 1 удаа үнгүй усанд орж, мөн дахин үн төлбөргүйгээр мэрэгжлийн чадварлаг ус чонгоо сайханчаар үйлчлүүлээрэй. Хаяг Гандангийн Чанхуурд цагаан дэний захын баруун талд харилцаагаас 80-25-26, 89-25-25-26.